3, 2, 1, go. Yeah. Манай бид хоёрын 6 сарын 9 болох гэж байгаа болохоор би аймар гоё surprise барьмаар байна. Surprise явуулмаар гэх юм уу? Энэ бичлэгийн дотор би Намааныг энэ бүр мөрөөлж байгаа zip lining tour нь явна. Би түүний төлөө аймар гоё Монголд үзэх нь. Тэгээд хамт аймар гоё цаг өнгөрүүлнэ. Гэхдээ ямар ч гэсэн одоо бичлэгэнд оръё. Йоо, миний үс ямар аймар юм бэ? За манайхан, энэ бичлэг гурван хэсэгтэй байхгүй юу? Эхнийх нь болохоор 6 сарын 9 бэлэг өгөх хэрэгтэй. Хоёр дахь нь болохоор гэрэнтийн бэлгээ үзүүлэх хэрэгтэй. Тэгэхээр хамгийн сүүл нь зохиосон түүнд харуулна. За, эхний хэсэг рүү орцгооё. Би одоо энэ цэцэгнүүд бас энэ шоколад Намаанад өгөх гэж байна. Сайн уу? За, 6 сарын 9 минь төргий. Баярлалаа. Вау, ямар гоё сарнай вэ? Баярлалаа, миний дуртай. Баярлалаа шүү. Надад бас нэг юм байгаа. Тийм үү? Чи юу авсан? Би нэг харъя. Whoa, anyway. Wow. Энэ хоол юм уу? What? Wow, гоё зэнг байна. Wow. Wow, Whoa, nice. Аймар тонцог харагдаж байна. Puccini. Nice. Баярлалаа. Баярлалаа. 6 сарын мэндийн баярыг хүргэе. За, одоо гоё юм хийхээр явлаа, тийм ээ. Гэхдээ чи мэдэхгүй. Бид нар одоо юу хийх гэж байгааг мэдэхгүй. Гэхдээ аймар гоё заяа, би амлаж байна. Тэр шоколад ямар вэ? Шоколад би чи аймар гоё. За, одоо цаг жаахан үлдсэн байна болохоор бид хоёр beach дээр ирсэн. За манай чи одоо бид хоёрыг юу хийх гэж байгааг таах уу? Таамаглал байна. Тийм үү. Хоёулаа ууланд гараад нэг юм хийж магадгүй. Оо, тийм үү. Чи мэдэх үү? Аа, нэ. Би бараг надаа ингэж. Үгүй, пүүз өмсөөрэй, өмд өмсөөрэй, тийм юм өмсөөрэй, муухай болж магадгүй гэхээр чи. Чи энэ сүүл хэдэн сар нэг юм аймар хиймээр байсан те. Тийм. Тэгээд тэр нь юу байсан лээ? Zipline. Yeah, we're gonna do it. За, эхний гэнэтийн бэлгээ оруулах болохоор хоёр дахь хэсгийг жоохон ярья. За, бид хоёр ziplining хийхээс өмнө би Намуунад зориулсан нэг дуу зохиосон байхгүй юу. Мэдээж би Америк хүн болохоор дууны үгс монголоор бичихэд бүр аймар хэцүү заа юу. Бас аймар cringe байж магадгүй. Гэхдээ ямар ч гэсэн надад том сорилт байсан. Тэгээд би даван туулж монгол дуу зохиосон. За, тэгээд cringe байвал намайг битгий шоолоорой. За, шоолч болохгүй шүү. За, ямар ч тэч тэр тухайгаа дараа нь та нарт үзүүлнэ. Одоо буцаад бичлэгэнд оръё. За, бид түр ингэнэ заа юу. Ууланд гараад тэгээд 8 zipline хийнэ. Wait, what? 3 цагийн турш 8 zipline хийнэ заа юу. Тэгээд нэг нь бүр 1 mile урт байхгүй. Тийм. What? I didn't expect that. Тэг би аймар догдож байна. Би ч гэсэндээ. Oh my God. Ah! Бабац. Тийм. Wow, I'm so excited. 6 сарын 9 минь төргий. Aww. You're the best. Харин тийм ээ. Би хамгийн шилдэг нөхөр байна. Yeah, of course. Одоо бараг ирчихлээ яг энэ. Йоо, аймар догдолж байна. Гоё харагдаж байна. Wow. Догдолж байна уу? All right, ready, set, go. Ready? You got this. Yeah, 3, 2, 1, go. Whoa. Guess what? Бид хоёр одоо тэр машинаар явах гэж. Бабац. Jumanji гардаг машин. Yeah. Oh yeah. One, two, three. Whoa! Oh my God! Ah! How was it? Oh, it was crazy. Crazy? Чи яасан юм хаа? Аймар яасан уу? Аймар өндөр байсан. Гэхдээ. Гэхдээ энэ үзэмжтэй янз юм те аймар гоё үзэмжтэй. Вау, the live and уулын байна. Манайхан энэ газар нэг farm тай хамтран ажилладаг болохоор ийм жимс өгдөг байхгүй юу. Ургасан жимс өгдөг. Би зөв ярьсан уу? Аймар гоё амттай. Хааны нүүд идэж байгаа юм шиг санагддаг. Гэхдээ аймар гоё амттай. Унавал жоохон өвдөх байхаа те. Гар мар тоглож магадгүй. Тэгээ би өөхөхгүй байхаа. Аймар хүчтэй болохоор. Аймар том биетэй болохоор. So scary. Ah. Boy is a boy, have fun. Alright, guys. Just ride normal, okay? Cool. All right, ready? It's just like the first line. Ready? 1 2 3 2 1. Whoa. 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 Good Simon. Whoa. Яг аймар өндөр. How was that? That was so fun. Чи яах вэ? Аймар айц. Тийм үү? Би яахгүй. Аймар өндөр байна. Тийм. Ready? That's not. Okay. Yeah, wait, let's go. 3, 2, 1, go. Come on. Whoa. Аймар аймар өндөр юм бэ. За одоо дууныхаа тухай буцаад ярья за юу. За би энэ дууг бид хоёрын анх болцож эхэлсэн үеийн талаар зохиомоор байсан байхгүй юу? Болцож эхэлсэн үеийн талаар сануулдаг тийм дуу болгомоор байсан байхгүй юу? За тэгээд дуугаа ukulele хөгжмөөр эхлүүлэх нь хамгийн тохиромжтой гэж санагдсан. За тэгээд би ийм бодолтой байсан байхгүй юу? Би амьдралаараа чам дээр бүхнээ мөрий тавина гэдэг санаагаар дуу зохиомоор байна байхгүй юу? Тэгээд дуугаа мори гэж нэрлэж магадгүй. Ер нь бол гоё санагдаж байна. За тэгээд ямар ч гэсэн одоо zipline-даа буцаад харъя. Чаги ямар байсан? Аймар гоё байсан. Чамд ямар байсан? Аймар байсан ёо. Миний хөл ингээд чичрээд байна. Тийм. Аа. Бүр аймар өндөр байсан. Аймар өндөр байсан. Гэхдээ яг гоё байхын хувьд бол гоё байсан. Гэхдээ бол үнэхээр ёо хамаг зүрх Тэгээ үзэмж нь бүр янз юм байсан. Хамаг адреналин ал гарлаа гэдэг шиг. Вау. Вау. Бараг яваагүй те чи аймар. Би энэ ч байгаа хамгийн аймар dramatic хүн байхаа. Тэгээ тэн зогсон бүр аймар стресстэй те. Тийм. Яг эхлэхэд ингээд доош буухад бүр хамгийн аймар юм. Боёо гоё. Сайхан хус мод. За гурван zipline хийсэн мэлээ? Аа. Гоё те. Вау, ямар аймар юм бэ? Хөдлөөд байна. Ямар аймар өндөр юм бэ? Ой. 1 2 3. Вау. Great, good job. Бид хоёр яг барилга чиш барьж. Барилга бариад бид хоёр явж байна даа. За чи яаж гэнэ? Ах. Тийм үү? Вау. За үзье. Одоо бид хоёр гүүр дээр явж байна. Гоё ба. Мгм. За одоо хүртэл энэ surprise ямар вэ? Аймар гоё surprise байна. Good, good, good. Аймар адреналин ялгарч байна. Зөв, зөв. Энэ хэсэг миний өгч байгаа энэ хэсэг аймар чаагүй. Тийм үү. За манай дугуурлахад байл. За. Oh my goodness! Easy. Би түр ингээд 3 цагийн турш 8 zipline хийсэн байхгүй юу. Тэр одоо энэ хамгийн сүүлийн одоо дуусах гэж байна. Okay, 3 2 1 go. Yeah.. Woo! Yeah! Whoa! Миний ball up, ball up. Сайн уу хөөрхөн эх нар минь. Вау. Сайн уу, юу вэ? Тэр хар даа banana trees байхгүй юу? Banana мод. Аймар гоё байсан. Ямар байсан? Аймар гоё байсан. Би түр хөндийгөр явсан. Маш гоё мод зоотой. Энэ ой мод ёстой лаг харагдаж байна. Аймар гал. All right, at the edge, my friend. Cool, good to go. Step off. Yep. Ямар өндөр вэ? Татагдаад явсан шүү. За чамд аль нь хамгийн гоё нь байсан? Адилхан zip line аймар гоё. 6 дахь нь аа. Тэр аймар урт. Аа, хамгийн урт нь уу? Хамгийн урт. Хамгийн урт нь аймар гоё байсан дээ. За та нар таалагдсан гэж найдаж байна. Part 2-оор уулзацгаая.